Монгол банкны ерөнхийлөгч Баяр Цах өнөөдөр валютын ханшийн өөрчлөлтийн талаар байр суурь илэрхийлсэн. Төв банкны тухай хувьд төгрөгийн тогтвортой байдлыг хангах нь Монгол банкны нэг үндсэн чиг үүрэг болохыг заасан байдаг. Үүнд ханшийн тогтвортой байдал ч тодорхой хэмжээгээр багтдаг. Тиймээс төгрөгийн тогтвортой байдлыг хангахын тулд Монгол банк анхаарч ажиллана гэдгээ Монгол банкны ерөнхийлөгч Баяр Цах энэ үеэр мэдгцээ. Монгол банкын валютын ханшийн өөрчлөлтөд бол одоо ямар нэгэн оролцоогүй юм шиг ийм яриа гарсан мэтэр яриад байгаа юм байлээ. Энэ бол худлаа. Энэ бол манай Монгол банкны албан ёсны байр суурь бол биш. Валютын ханш замбрааг үүсэх явдал бол нэгдүгээрт ард иргэдийн амьдралд бол гүн дээр тусдаг. Ягаадгүй бол эн чинь бид голдуу импорт хийлж одоо дотоод хэ хэрэгцээ хангадаг улс орн учраас валютын ханш өсөх тусам ард олонний одоо гардаар очиж байгаа. Бараа бүтээгдэхүүний үн ханшаад өөрчлөлт ордог нөлөөлдөг учраас бид бол энд анхаарна. За нөгөө талаар энэ валютын ханш өсөх явдал бол манай арилжааны банкуудын санхүүгийн чадвахт бас нөлөөлж байгаа. Ягагтвэл өнөөдөр одоо зээл авсан зээл төрс нарын бараг 30 орчим хувь нь бол валютын зээлтэй байж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн тухайд валютын ханш одоо ингэ хүчтэй огцсон өсөж эхлэх юм бол валютаар авсан зээлийг эргэж төлөхөд ихээхэн хэмжээний хүндрэл үүсдэг учраас бид бол энийг зүгээр бидэнд одоо хамаагүй хэрэг гэж үнэж хэлж үзэж үгүй чадахгүй. Энэ дээр бол одоо та бүгд бас зөв ойлгороо гэж одоо хүсэж байна. Монгол банкнаас мөнгөний бодлогын хүг 13.5-аас 15% болгож өсгөж, валютын нөөцөө хамгаалах, хурдтай өсөж байгаа валютын ханшийн өсөлтийг тогтворжуулах зарчмыг баримтласан байна. Түүнчлэн цаашид их хэмжээний валют гаргаж, интервенц хийх замаар ханшийг тогтворжуулах боломж манай улсын хувьд хомсдож байгааг тэрээр мөн хэлсэн. Өнгөрсөн жилүүдэд бол голдуу одоо валютын интервенц гэж Монгол улсын гадаад валютын нөөц ихэнх хэмжээгээр багассан байна. Бид цаашдаа энэ замаар бол явхад одоо гол арга зам болгож бид нар хэрэглэхгүй. Мэдээж валютын интервенцийг хийн гэхдээ гол арга зам болгож одоо хэрэглэхгүй. Өнөөдөр гэхдээ бид нар валютын арилжаа явуулсан тухай одоо саяд мэдэгдэж байна. Бид нийтдээ нэг 30 орчим сая Америк долларын валютын интервенц бол хийж байна. За энэний хажуугаар одоо босод мөнгөний бодлогын уламжлалт аргууд уу дээр мөнгөний бодлогын хөвг нэмэгдүүлэх энэ алхмыг бол хэрэгэлсэн. За энэ бол цаанаа бас бизнес эрхэлж байгаа хүмүүст бас одоо хүн дээр тусдаг ийм амаргүй алхам, ийм арга хэмжээ гэдгийг бид нар бас ойлгож мэдэрч байгаа. Тийм учраас цаашдаа эдийн засгийн ерөнхий суурь нөхцөл одоо сайжрах тусам гадаадаас гадаад валютын одоо нөөц нэмэгдэх тусам манай орны одоо экспорт нэмэгдэж Монгол оронд орж ирэх валютын урсгал сайжрах нэмэгдэх тусам бид одоо энэ бодлогын хөөгөө бууруулах ийм алхмуудыг бол аажмаар шатраалалтаар хийн. Гадаад валютын нөөцөө нэмэгдүүлэхийн тулд экспорт нэмэгдүүлэх, гадны хөрөнгө оруулагчдыг татах, тэдний итгэлийг олох, үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх зэрэгээр Монгол улс руу чиглэсэн гадаад валютын урсгалыг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа бөгөөд энэ талар Монгол банк шатраасаа арга хэмжээ авахаа мэдгдсэн юм а.